За Өмнөд Африкийн Боксбург хотод хий алдагдсны улмаас 16 хүн амьэрсэдсэн талаар мэдээллээ. За хотын онцгой байдлын албаны төлөөлөгч Вильям Нетлади бол албан бус суурин болох Энжело Баазын цилиндрээс нь хий алдагдсан гэсэн ийм мэдээллийг хэллээ. Тэгэхээр орон нутгийн цагаар өчигдөр 20 цагийн үед бол хийн дэлбэрэлт болсон гэсэн юм. Яралтай дуудлагыг бол онцгой байдлын албан хүлээн аваад тухайн ослын газарт ирж ажилласан юм байна. За онцгой байдлын албаагчид ослын газарт ирж ажиллахад бол хийн дэлбэрэлт биш. За харин хий алдагдсанаас үүдээд ийхүү одоо 16 хүн амьэрсэдсэн гэдгийг тогтоосон байна. За энэ нас орсон 16 хүний дотор бас нэг настай хүүхэд байгаа талаар мэдээллийг хэвлэлд онцлог хүргэж байна. За түүнчлэн хотын онцгой байдлын албаны төлөөлөгч нь бол ийхүү дэлбэрэлт болсноо яг тухайн одоо бүс нутагт хууль бусаар олборлолт явуулж байгаатай холбоотой байж магадгүй юмаа гэж сэжиглж байгаа талаараа мэдээллээ. За одоогор бол энэ хүү ослттой холбоотойгоор хин нэг эмнэлэгт хэвцсэн гэсэн мэдээлэл бол хараахан гараагүй байна. За гэсэн хэдий ч одоо бол эрлийн болоод аврах ажиллагаа яг осол болсон газарт үргэлжилж байгаа. За албаныхан нас орсон хүмүүсийн хэн болохыг нь одоо таних тулд бол өнгөрсөн шөнийн турш ажилласан гэж онцгой байдлын албанаас мэдээдлээ. За осол болсон газарт онцгой байдлынхныг ирэхэд хийн цилиндр хоосон байсан юм байна. За тийм учраас бол хий хизээ алдагдсан бэ гэдгийг яг одоогор тогтоох боломжгүй байна гэж тайлбарллаа. За түнчлэн албаныхан одоо алдагдсан хийг бол хөрснөөс алт олборлоход ашигласан нитратын хий байж болцшгүй юм аа гэсэн ийм таамаглалыг бол яг одоогийн байдлаар дэвшүүлээд байгаа юм байна. Тэгэхээр хууль бус алтны олборлолт нь бол Өмнөд Африкийн бүгд найрамдах улсад аюул занл хийсээр ирсэн. За мөн одоо ядуурл, ажил хүйдэл, гэмт хэргийн суурийг бол далдуур удирдах байна гэж зарим хүмүүс шүүмжилдэг. За хууль бус уурхайчт нь бол аюулгүй байдлаа хангалгүйгээр ашиглаагүй энэ уурхай энгийн хөнгөлт явж ороод амнасаа эрсдэлд оруулах тохиолдол бол энд маш их гардаг юм байна. За өнгөрсөн 5 дугаар сард болсон хийн дэлбэрэлтийн улмаас Велком хотод хууль бусаар ажиллаж исэн 31 орчим уурхайчин ам эрсэдсэн. За газар дор тэднийг бол дарагдсан талаар мэдээлэл өгсөн. За гэсэн хэдий ч тухайн уурхайд бол их хэмжээний метан агуулагдаж байсан учраас нөхөн сэргийх ажлыг нь бол зогсоосон байгаа. За цаашдаа дэлбэрэлт гарах аюул бол тулгарсан гэсэн мэдээллийг бол хүргэж ирсэн. За Өмнөд Африкийн бүгд найрамдах улсад нийтдээ бараг 6000 орчим алтны уурхай байдгаа гэсэн мэдээлэл байна. За мөн одоо энэ хүү аж үйлдвэрийн олборлолт нь бол ойр орчмын бүс нутгуудад ядуурл, за мөн цаашлаад эрүүл мэндийн одоо ноцтой асуудал үүсгэж байна гэж байгаль орчны мэрэгчлэтнүүд нь анхааруулж байна.